Баярлалаа. Өчигдөр их хурлын тамгын газраас өнөөдрийн мэдээлэлтэй холбоотой Арс намын бүлгээс одоо дүгнэлт уншуулна гээд нэр аваад бид нараар бэлдүүлээд тэг яг энэ дэгийнхэн дагаа явж байгаа л гэсэн. Тэгээд тэрний дагаа бид бэлдэж орж ирчихэд тэгсэн гинтхэн болоо гэд. Их хурлын дэг маань за миний хувьд шинэ хөшөлт. Энэ дэг маань юу нэг хизээ хэрэгждэгин хин нэгэн хүн үг хэлэнгүүд одоо ард түмний төлөөлөл үг хэлсний төлөө улсын хурлын гишүүний одоо үг хэлэх эрхийг бас хасдаг юм дихтэй. Тэрийг юм бол хэрэгжүүлэхтэй сан. Өнөөдрийн дэгийг одоо бид нар хин дээр нь алдаа гараад байгаа бас энийг сайн нэгтэлж үзээд цааш явах хэрэгтэй байхаа. Энэ дэгийн тухай хуулийн дээр бас сайн бодохгүй л Арслан намын бүлгээр үндсэндээ зүгээр өчтөр бол тоглоом хийгээл өнгөрч шүү дээ. Тэгээд энэ асуудлуудыг бас ерэж нэгтэлж үзэх нь зөв байхаа. Тэгээд за ер нь хөдөөсөн салбар дээр гарч байгаа бас ганц нэгэн зөв боломжтой одоо шийдлүүд богино хугацаанд гарч ирээд бол талархалтай байна. Сүүний урамшуул байна. Махны ковидын асуудлыг бас барьж байгаа бодлого гээд олон сайхан асуудлууд байна. Зүгээр энэ дөр бол одоо яг гэдэг аль болгоныг өгөөсөх уруутгах гэсэн одоо заавал шаардлага байхгүй хийж байгааг нь бас хэлэх нь зөв. За тэгэхэд энэ бид бүхэн бас дэлхийн нийтэд одоо махаа үнцэнтэй болохын тулд нэг хэдхэн асуудал байгаа. Бид нар өнөөдөр малын шилжилт хөдөлгөөнө хянах ёстой. Эрүүл бүс, гүпер зон, за энэ вакцин тарчих эрүүл бүс гэдэг энэ бүх асуудлуудаа Монголын мал эмнэлэг хяндаг. Энийгээ бид нар хуульчилсан. Энийхээ дагуу үйл ажиллагаа явж байгаа. Энэ ажил маань одоо хэр явж байгаа болоо. 103 аймагт яг өнөөдрийн байдлаар баруун талаас яг хэдэн мал шилжиж орж ирсэн юм бэ гэдгийг хэн ч хэлж байгаа юу гэж бас хөдөөсөн сайтаас бас асууя. Энэ дээр одоо юу шаардлагатай байна? Энийг хянахын тулд хэрэв бид нар энэ процессыг хийж чадах юм бол бид нар өнөөдөр зөвхөн нэг улс орн руу махны экспорт хийх биш дэлхий дээр бас бүх талаараа одоо нээлттэй болох юм боломж байгаа гэдгийг бас хэлье. За олон асуудлууд байгаа. Тэгээд өнөөдөр энэ авж байгаа хэмжээнд дотор одоо энэ нөхцөлтэй холбоотой хэвний экспортыг зогсооно гэдээ оруулаад ирсэн байна. Бид нар нэг юм зүтгэрийн тойрогтол яваад байгаа. Өнгөрсөн жил засгийн газар махны экспортыг зогсоосон. Үүний одоо гор өнөөдөр ингээд энэ зуд зурхантай холбоотой махны экспорттой холбоотой ингээд бид нар бас өмнөх алдсан боломж маань ингээд өнөөдөр бидний одоо тэр тулаад ирсэн байна л дээ. Эргээд хөдөөсөн салбарт тодорхой хэмжээнд экспорт хийж боломжтой байгаа. Энэ нэг хэв гээд нэг багахан хэмжээний бүтээгдэхүүн баг. Энийгээ бас эргээл хорхоор оруулаад ирж байна. Бид нар тэр төргөө экспорт нь гаргаж байгаа бүтээгдэхүүн тэр татвар, тэр тээвэрлэлт гээд олон асуудлаас одоо илүү одоо боломж энэ дотоодд байгаа бүхэл хүмүүст би болно. Тэгэхээр энэ дээр бид нар энэ нэг чөтгөрийн тойргоос бид нар гармаар байна. Түрүү хүмүүс хэлээд байна. Энэ салбарын асуудлууд дээр томоохон бас гаргаж байгаа шийдлүүдтэйгээ адилхан бас зоригтой, зоримог одоо юм шийдлүүд шаардлагатай байна гэж. За нөөцөн махны асуудал, хот суурин газрын одоо бид нар хөдөөсөн салбар бол удирлын одоо үе шаттай олон арга хэмжээнүүд байдаг. Би зүгээр энгийн одоо дараа жил зайлшгүй хэрэгжүүлэх ёстой бол 8 сарын сүүлээр 9 сарын ихээр одоо оюутан цуглуулдаг энэ цаг хугацаанд хөдөөгийн одоо малчт маань махны нийлүүлэлтэд бий болгодог, ихсэгдэг. За энэ үед нь яг энэ одоо дотоодын нөөцний махыг авчхуул бидэнд бас илүү хямдхан худалдан авах юм одоо боломж харагдаж байна. За түр бас ажиг шүү хэлж байна. Хуучин одоо тэжээлийн үйлдвэр бишэлтэй зүгээр яг тэжээл тарьж байсан тэр одоо бүс нутгууд байгаа. Одоогор бол атарсан талбайнууд. Энэ талбайнуудыг өнөөдөр ямар хүмүүс эзэмшиж байна вэ гэхээр нэг сумын дарга түүнтэй холбоо өгөх хүмүүс авцсан. Тэр талбайнуудыг авчихад тэгээд нэг рапс тариад улаан буудаа тариад тэгээд шатцсан. Санхүүгийн хувьд хохирол амсчаад ингэ сууж. Тэгэхээр бидний дараагийн алхам бол тэр атарсан талбайнуудыг орон нутгийн яг эрчимцэн мал аж ахуй эрхлэх энэ хүмүүст эзэмшүүлж энийг үр ашигтай ашиглах ийм боломжууд нь харагдаад байна. Тэрэн дээр бас андозер гэсэн ч гэсэн бас тэр булган аймаг дээрх одоо хатлангийн бүс нутгийг дахин сэргээх гэхэд асуудлууд байна. Тэгэхээр энэ болгоныг л нэгтгэж цаашаа яваасай л гэж хүсэж байна. За.
санал л өгдөө тийм. За 84 үнцэн. За гэнэвэл гүшүүний асуултанд хариулъя. Энэ малын шилжилт хөдөлгөөн энэ үйлчлэлд өндөрсөндөө л бодоор отрын өснөд өдрөө шилжилт хөдөлгөөнүүд их өвчөн. Тэгээ энэний бол үндэсний газрын 43 дугаар журмын дагуу явагч байгаа. Мал эмнэлгийн ерөнхий газар хяналтаа бүрэн тавьж чадж байгаа. Одоо солонгийн